31-р удаагийн номын баярын хамгийн эрэлттэй номоор зохиолч Намин Чимдэйн Цагаан Бороо, Бүжин Ламын Цойлогсод, Дармын Батбаяр Агсны Мөнхөр Савсан Мөнх Бус болон Хүүхдийн Ном Борлуулалт ихтэй байгааг хэвлэн нийтлэгчд хэлж байна. Иргэдийн унших төвшинг ахиулж номын соёлыг нийтэд түгээн дэлгэрүүлэх зорилготой номын баяр зохиогч хэвлэн нийтлэгчд маш олон шинэ номыг иргэдэд танилцуулж байна. Номын баярын хамгийн эрэлттэй байгаа Цагаан Бороо номын зохиогч Намин Чимд Уулын эзний учиртай нууцлаг амьдар шинэ бүтээлээ дэлгэжээ. За энэ жилийн ном баяраар би нэг шинэ өсвөр том ном гаргаж чадсангүй. Намар өвөл сая хаврынгад тэмдэ хэв эрэлтгээд Монгол үндэснийхэн оюун соёл эдлэгийн зүйлийн араас бас өөр хөвгийн хэмжээнд уран бүтээлчийн хэмжээнд хэдэн даашлалтай хамт эрэлт яваад дусаргал таарлаа. Гэхдээ бас гараа авсан байсангүй уулын эзний өвчтөд нууцлаг амьдрал гэж нэг жижигхэн ах шиг үг залуучуудад зориулсан тани мэдхүн ном гаргалаа. Тэр ямар өвчтөд ном байх тэр энэ дэлхийд ховордсон эрвс гэдэг амтны хэн бүхний мэддэггүй зөвхөн нүүдэлчин, анчин, малчин, ард түмний хэдэн мянган жилийн дурш эрвстэй хамт зэрэгцэн амьдарч ирснийхэн үр дүнд ажилласан, таньсан тэр эрвсийн нууцлаг амьдралын тухай ажиглалт, ёс заншил ан тухай тийм ном одоо бичиж гаргалаа. Цагаан Бороо бол 100 жилийн өмнө төгс шүү дээ. Тэгээ одоо 100 жилийн өмнө Монголын ард түмний, ялангуяа Баруун Гзагарын ард түмний амьд туулсан хатуу ширүүн түүхийг бичиж гаргахаар хүмүүс маш цорог хүлээж авчихсан. 70 жилийн өмнө чсэн манай эх орон цохоор тогтол хамгаалаад тэр байтугаагдад сэрэг ирс жирийн бор зэргүүд ихэн яаж амь үрсэн хатуу ширүүн төлөс хийжсэн тухай бодиттой дайчдын бодиттой баримт одоо халуун урсгал дээр цоорсон тийм бас тийм баримтд тууж ирэх намар би хэлбэлч нь бодож байна. Номын баярын талбайг шүхрээр чимж хүмүүсийн зураг татуулах селфи хийх орчныг бүрдүүлсэн Альба Бүкийн хамт олон 30,000 орчим ном бүтээлийг танилцуулж байна. За 31-р удаагийн номын баяр дээр Альба Бүк номын дэлгүүр маань болохоор Back to Ir гэдэг концепттайгаар оролцож байгаа. Тэгээд халуун байхыг харгалзах үүдээ бид нэм шүхүр тасар засаж бэлдсэн байгаа. За тэгээд манай уншигчдийн хувьд бол жилээс жил ирж байгаа хүмүүс маш их байна. Тэр дундаа залуучууд гэр бүлэр үр хүүхдүүдэд дагуулсан гэр бүлүүд маш их ирж байгаа. Тэгэхээр энэ үнтэйгээ холбогдуулаад сүхтэн номны ирэлт маш өндөр байгаа. Тэгээд яг нөгөө нэг илүү зах зээл дээр эрэлттэй байдаг Цагаан Бороо, Харизм, Цойлогсод, Аюур зан зохиолчийн Тэднес өдөр бидний сэтгэлээс урт зэрэг яг бестселлер болсон номнуудыг бас хүмүүс их хэмжээгээр худалдаж авч байна. Хямдралтай байгаа учраас тэгээ манай асрын хувьд бол бас нэг дээр нэмэх нэг гээд хүүхдийн ном болон бусад бүх төрлийн номнуудаа хямдруулсан тэр асар маань маш хүнтэй очор дараалльтай үйлчлүүлэгчтэй байгаа. За энэ дээр болохоор Татко Самсан зохиолч, Мөнгөн зохиолч, Ганчхлан зохиолч нар маань сууж яг уншигчтай шууд газар дээр нь гарын үсгээ зурж өгж байгаа. Энэ үүнээс болоод бас яг тэр зохиолчдын номнуудыг авахар хүмүүс бас эрэлт эрэгцээ ихтэй байгаа. Үндэсний номын баярт 80 номын дэлгүүрээс өнгө дизайн хавцсны шийдлээр ялгарсан уншигчдийн хүлээсэн цөөнгүү номыг орчуулан гаргасан байна. Манай асарт худалдаалагдж байгаа хамгийн шинэ номууд гэх юм бол энэ Алдар сагсан бөмбөгч Коби Брайантийн Mamba Mentality гэдэг ийм ном байгаа. За энэ ном жишээл 100 мянгаар зарагдаж байгаа ном 70 мянга болж хямдарсан байна. Энэ алдар сагсчин Кобигийн энэ одоо би хэрхэн сагс тоглодог вэ гэдэг тийм тодтолтой тийм сэдвүүтэй ном байгаа. Өд болохынхаа өмнөхөн бишиж гаргаж ирсэн юм. Айгүйх зурагтай. Тэгээд маш сонирхолтой түүхүүдтэй ийм цоо шин ном. Сагсан бөмбөгч сонирхогч одоо хүмүүс залуустаа зориулаад гаргасан маш сайн гүйлгээтэй байгаа юм ном байна. За манай Арвсын бас шүн гэдэг энэ ном 4-5 жилийн өмнө гаргасан боловч одоо бас сүүлийн үе дахиад модонд ороод хүмүүс аягүйх бодлож авч байгаа. Энэ номонд юу өгүүлдэг вэ гэхээр нөгөө 2-р дайны үед еврейчүүдийг одоо хомроглон устгаж тэ лагерт одоо 20 лагерт хоржилсэн тухай өгүүлдэг. Тэндээс амьд үлдсэн Эли Визл гэж хүний одоо намтар дурсамжийн ном байгаа. Ноблийн шагналыг хүртсэн энэ ном байгаа. За бас өнөөдөр ирсэн цоо шинэ ном гэдэг юм бол энэ Хорт Хавдрын Эсрэг гэдэг ийм ном байгаа. Энэ эмч хүний бичсэн олон улсын бестселлер болсон ном. Хорт Хавдр бол Монголд маш илбэг байдаг. Сүүлийн маш их байгаа учраас энэ ном бол бас олон хүнд хэрэг олон туслана гэж найдаж байгаа. Орчуулагч нь бол энэ өмнө нь бас теломерын эффект гэдэг ангаахын ном гаргаж ирсэн энэ
эмч бүсгүй орчуулсан ийм гоё шинэ ном байна. Хэрхэн өөрийгөө хөгжүүлж орлого өсгөх вэ? Хэрхэн компани байгуулж хөрөнгө оруулалт татах вэ? Хэрхэн хурдан байж санхүүгийн эрх чөлөөнд хүрэх вэ гэж асуудаг. Хариуд нь би үргэлж нэг зүйлийг хэлсээр ирсэн. Энэ бол бичих чадвар хэмээн Power номын зохиогч Идэр Бат ярьлаа. За өнгөрсөн жил би ямар асуудал номоороо шийдмээр байсан бэ гэх юм бол тархин дотор байгаа хөрөнгө оруулалт, хувийн санхүүгийн менежментийн асуудлаа одоо маш их туршлага миний толгойн дотор орсон байгаа. Тэрийг би хүмүүстэй яаж одоо хүртээмжтэй, боломжтой, сонирхолтой дамжуулах вэ гэдэг. Тэгээ тэр үндсэндээ тэр асуултыг шийдэхин тулд би fucking money гэж бичсэн. Өнгөрсөн жилийн хугацаанд санхүүгийн салбарын одоо хамгийн өндөр борлуулалттай ном одоо 18 ном шиг зарагдсан. За тэгээд энэ жилдээ би шинэ номтой оролцож байгаа. Ямар ном юм бэ гэх юм бол Power гэсэн ном. Англиараа ерөөхдөө хүч гэсэн утгатай. За энэ номыг яагаад бичсэн бэ гэх юм бол хувийн санхүү гэж яг юу юм бэ? Тэ? Хөрөнгө оруулалт гэж яг юу юм бэ? Мөнгө гэж яг юу юм бэ? Бичих чадвар гэж яг юу юм бэ гэх юм бол миний дагагч, миний үзэгч, миний уншигчийн толгойн дотор байгаа үндсэг харах одоо харах үндсгийг хөдлөх чадж байгаа, өөрчлөх чадж байгаа. Тэгээд энэ чадварыг ерөөхдөө энэ номоороо дамжуулаад дагагч нартай, үзэгчтэй, уншигчтэй өгөх зорилготой. Тэгээд энэ миний шинэ ном Power, тэгээд тахны хүчийг хөгжүүлэх ном байна.